ерөнхий сайд 7 чиглэлд онцгойлон анхаарна гэсэн. Тэрийг ерөнхийд нь ингээд бацаад ойлгоход экспорт, үйлдвэрлэл, ажлын байранд илүү анхаарах юм байна уу гэж ойлгосон. Гэтэл яг өнөөдрийн бүтц зохион байгуулалтын асуудал орж ирэхэд яг тэрлүгөө чиглэлсэн тодорхой зүйл их багтаа соёлын яам нэмэгдсэн, тэр бодлого төлөвлөлтийн тухай асуудал дээр ач холбогдол баг өгсөн юм уу гэж. Ерөнхийдөө одоо яг эдийн засгийн өнөөгийн байдал болоод хоошид үргэлжлэх байдлыг харахад эдийн засгийн асуудал их чухал байна. Эдийн засгийн асуудал гэдэг чинь явсаар байгаад бизнесийг дэмжих асуудал. Бизнесийг дэмжих гэдэг нь яг өнөөдрийн манай Монголын нөхцөл байдал дээр худалдааг дэмжих асуудал. Тэр тусмаа ерөнхий сайдын хэлжсэн тэргүүлэх чиглэл дээр экспортыг дэмжихэд тэр олон улсын худалдааг хөнгөвчлэх асуудал их чухал байгаа юм шиг. Гэтэл яг энэ бүтц зохион байгуулалтад нөгөө нэг худалдааны асуудал нь хөдөө аж ахуй яамны сайдын харьяанд Монгол улсын экспортын худалдаа олон зүйл тэр тусмаа өнгөрсөн засгийн бүтцийг харж хахад хөдөө аж ахуй яамдаар худалдааг дэмжсэн газарч байдаггүй. Магадгүй нэг мэрэгжилтэн дээр энэ төрийн бодлого худалдааны бодлого нь явж байдаг. Би бас нөгөө бизнесийн салбарт зарим зүйлийг мэтгэн хувьд экспортод Монголоос гарч байгаа бараа бүтээгдэхүүн, эцсийн боловсруулсан бараа бүтээгдэхүүн хэтийн зах зээл рүү ороход бараг 40% татвартай ордог. Манай Монгол руу буцаад ороход 15.5% татвартай. Оросын холбооны улс руу бас тийм л татвартай байдаг. Бид нар ийдгээр хэлэхэд манай хоёр хөрш биднийг худалдааны хоригт оруулчиход байгаа. Зүгээр л бид нар цэврээр бол худалдааны хоригт байгаа мөртлөө нэг сайхан харилцааны тухай яриад байдаг. Тэгэхээр энэ том өргөгдчихэд байгаа, худалдааг боомлж байгаа, эдийн засгийн өсөлтийг боомлж байгаа, бизнесийн өсөлтийг, бизнесийн идэвхжлийг боомлж байгаа энэ том асуудал руу энэ шин засгийн газар үнэхээр л эдийн засаг руу анхаарах гэж байгаа бол яагаад анхаарсангүй вэ?